онцгостой хобби нэвтрүүлгийн шинэ 7 өдрийн дугаар яг одоо та бүхэнд л хүрч байна. Бидний энэ өдрийн зочноор за бүхний сонин цоглуулагч оролцож байгаа юм. Та үзэгчд маань өөрөө танилцуулахгүй. За, намайг Скватрын Ерөөлт гэдэг Дархан уулын аймгийн Харьяад. За, бүх сонин цоглуулдаг хоббитой өөрөө бас барилддаг юм хүн байна. Түүхээсээ анх бас яагаад сонин цоглуулах хоббитой болов? За, энэ бол бас нэг талаараа юу юм шиг байна бас. Удамшил гэх юм уу да. Манай ээж жишээ нь номны хоббитой, ном их цоглуулдаг тийм хүн байсан. Тэгээд би бас уншиж өчдөг болоод бас номон дурлж ингэж явж явах явцдаа бас аав орчин тойрныхын зөвлөд бас одоо Монгол хүн болслоо чи барилдах хэвстэй бүх болох хэвстэй гэдэг нэг тийм ухаан толгойд байдаг шүү дээ. Тэрэн шиг тэгэл өөрийгөө бүх болох хэвстэй барилдах хэвстэй гэж бодож явж ясних ч юм уу. Тэгэл бүхний холбогдлолтой зураг, сонин, элдвдээдийн хайчилбар тэр үед бол ямар одоо нэг шиг зурагт интернет мэдээ ховор юм чинь тий. Тийм, тэгэл аль болох тийм юмнар хайшлал цуглуулаад явдаг болж байгаа. Тэгэл сүулдэ яг бүх сонин хөвлөгдөж эхлээл. Тэгэл тэр дугаараас нь авхуулаад аль болох чадах ч нэгээр тэгэл өнөөдрийг хүртэл цуглуулж байна тий. Тэгэд яг хобби болсон гэдэг маань юу л да мэдээж өөрөө мэдээж бүх барилдах дуртай тийм хөвгд байсан. Тэгэд одоо энэ сайхан бүхчүүдийн зургийг бас ингээд газар хөглрөөд тийм ээ ингээд явж явахт нь бас аваад даад шороо тооснаас нь салгаад хураадаг байснаас бас холбогдлоо юм болов. Тэгээд ер нь л бол тэгээд цаашдаа бас өр хөвгтэй ч гэсэн тийм ээ. Бас нэг ийм дээр үеийн ховор сайхан бүхэл бүтэн бүх сонин болов мэдээж одоо Монголдо бүхний талаар нойрны хэвлэл шттэ. Бүхэл мэдээллийг агуулсан. Тэгээд энэ сайхан зүйлүүдийг бас нэг өөрийнхөө чадах чинээгээр архивлж үлдээе гэсэн тийм бодолтой. Мэдээж олон цоглуулт хүн байгаа л да. А би болохоор ерөөхдөө дугаар алхасаагүй цоглуулсан. Тэрнгүүрээ бас давуу талтай юм болов уу гэж өөрийгөө боддгий. Хэдэн оноос хойш ер нь цуглуул. Одоо таны цуглуулсан зүйл хамгийн эртний одоо сонин хэдэн оны сонин. За, бүх сонин бол анх үндэсний бүхэн холбоо үүсэн байгуулагдсан цагаас хойш хэвлэгдэж эхэлсэн байдаг юм байлээ. А бүр анхны зарим нэг дугаар элдвдээдийн одоо ховор нандин тийм хуучны дугаарууд нь бол надад үнэхээр олдоагүй. Ягаад гэвэл би тэр үед өөрөө жоохон байсан. Тэгээд мэдээж хунсар суусан цагаас олж цуглуулсан зүгэлд. Тэгээд яг хамгийн ихний дугаар бол энэ 1993 оны дугаар байл л да. Бүх сонирм байна анх одоо ийм л байж. Бас хэвлэлтэй үү жижигхэн. Жижигхэн тийм. Тэгээд одоо нэг ийм дөрөн хуудастай 8 үр ийм л одоо сонин гарч ижээ. Тэгээд энэ маань бас номер 512 гэдээ бас нэлээ эртний сонин байгаа юм байна. Тэгээд энээс хойш л ер нь тэгээд та 5 дугаар ангиас ихсэв үү дээ. Бүхний 5 цагираг гээд тухайн үед спортын хамгийн том хэвлэл байлаа. Одоо ч ихсэн байгаа тийм ээ. 5 цагиран дээр бүхний болон байдаг. Тэр болонгуудын бүгдийг хайчлаад анх бол ингэж яг сонноор нь биш зөвхөн зургийг нөгөө бүхэд дуртай учраас зургийг хайчлуур маягаар цуглуулж эхлээд сүүлдээ одоо зургийг тэгж сонноос нь салгах биш мэдээлэлээр хамт авч үлдээх гэсэн зорилготойгоор сонингоо цуглуулдаг байсан. Бүхний сонин цуглуулсаар агаал одоо бүхэд орхотой болсон уу? Эсвэл бас нэг барилдаж эхэлснээс хойш бас нэг цуглуулаа маань нэмэгдэж явсан уу? Яг гоо би дөрөн ч гэсэн хальт хэлсэн л дээ тийм ээ. Монгол эрэгтэй хүүхд болгон бүх олно гал ээж аав нөхөртөөд багаас нь. Тэгээд тэр сонирхол маань бүхний холбогдлолтой ямар нэгэн зураг мэдээлэл илдүүлээд юм харангуутаал тэрийг одоо авч хамгадах хайрлах тийм сэтгэлтэй байсан. Тэр нь явандаа ингээд уухгүй цуглуулахд хүргэсэн гэж байгаа. А бүх барилдахын хувьд бол бас нэг үеийнхнээс арай жоохон өсгөлөн. Тэгээд ч хөдөө би чинь төмөр замын салхид зангилаа гэд тэр сайхан хөдөө газар өссөн учраас усаал ээжтэй туслаал ингээд жоохон том болохынхаа хэрээр бүхэд дуртай болоод үеийнхэнтэйгээ барилдаж ноцтолж эхлээд а тэгээд анх дарханд баяр сайхан мөрөгшийн секцэнд ороод ерөнхийдөө тэгэл тэрнээс хойш одоо өвчлөсөн л дээ ер нь бүхөөр л тэгэл одоо миний хувьд ингээд амгаарслан салтай бас цааш дэмийн бодол бас нэг улстай болж өгөл тийм ээ данстай бүх олчхансан одоо өөрөө бас жоохон нас маань мэдээж 30 гарсан ч гэсэн одоо бас цааштай хичээж хагаад одоо мөрөөдөлтөд хүрчихсэн бас нэг гэсэн бодолтой явдаг. Тэгэл одоо энэ хэрээрэл бас хичээж л явж байна. Дүүнэртэй өлүдөр айл үзүүл айл өөрөө ч гэсэн бас ихтэй сургалтад тогтмол хийгээл ингээл явж байна. Тэгэл яг бох болох
зүйл энэ бүх сонин цуглуулах хоёрын хоорондоо ерөөсөө холбоотой гэсэн. Бүхөөсөө бүхний сонингоо уншиж одоо илтгэдэг юм мэдээлэл янз бүрийн бүхэд улам дуурлах шалтгаан олж авна. А дээрэс нь бас тэгээд одоо бүхэд дуурлаж хичээж бэлтгэл сургалаа хийх хэрэгээр бас цол амжилт маань гэсэн жил баг багаар ингэж гараад явж ирсэн. Зарим хүмүүс ч их залуудаа тодроод цол аваад ингээл том цолнд хүрдэг. А минийх бол ингээд баг уугаар маш олон жилийн зайтай ингээд цолнуудаа баг уугаар аваад явсан байдаг. Тэгээд заавал гэхдээ би боддгиймод юм улсын цолтой улсын том авраг гарсан болох нь одоо мэдээж хүний хувь зээний хэрэг өөрийнх нь сэтгэл зүйтгэлийн хэрэг шүү дээ. Гэхдээ ямар ч байсан бүх гэдэг нэрээ сэвтэж гүйхэн шиг тэгээд бас болж бол олон жил тууштай тогтмол одоо амжилттай барилдж байгаа миний хувьд одоо бас нэг төрлийн амжилт юм болол гэж боддөө шүү дээ. Та их залуугаас цуглуулсан хэрэг мэдээж нүүдэл судал. Аа хэцүү байсан байж магадгүй. Оо тий. Ар гэрээс гэх юм бол одоо юу гэж хүлээж авах вэ? За яг хөө мэдээж тий наад зах нь бас их хөвжөлтөө л дөө. Мэдээж ингээл гэр бүл болоод үр хүүхэд чумдаан сав чирээл наас цаашаа бас мэдээж оюутны дотор баримтч амьдарч үзлээ тийм ээ. Өсний байр тэгэл хадмын хараа тэргээл ер нь амьдраагүй газар байхгүй шүү дээ мэдээж. Тэр хоорондоо л нөгөө бас нэг байр орон савгүй ус учраас нэг тодорхой хэлбүүдэд юм цуглуулад явдаг да. Тэрнийхээ хажуугаар энэ баахан сонингоо ингээл хитүү уут юм болно шүү дээ. Тэгээд нөгөө номнууд байна. Одоо номнууд байна бас надад нэг нэлээд хэдэн овертон номнууд байдаг юм. 20 дугаар зууны их асрын өнгө гэдэг ном л их жишээ нь тэр чинь бараг л нэг 5-6 кг юм том ном байдаг шүү дээ. Гэх мэдчлэн нөгөө новшоо бас чирээл яваа. Гэхдээ тэгэл чи одоо наадах чинь яах гэж ингэ чирээ яваад байдаг ингээл жишээ нь эхнэр бол эхэндээ дэгдэг байсан. Сүүлдээ ойлгоод одоо тэгээд бас ойлгосон юугаар илэрдэг үхээр одоо манай хүүхд 7 дугаар 6 дугаар ингэ хүү байгаа. Тэгээд ингээд цаавыгаа энэ тэмдэглэл орой болгон бичдгийн сур. Одоо ингээд юм цуглуулдгийн сур, нандингийн сур. Гэт ингээд загнаж байгаа нь болохоор одоо намайг дэмжиж байгаа хэлбэр нь л дээ мэдээж. Бүхэн сонио хүмүүс одоо хэр танаас шохоорхоо. Оо тий, надад одоо чинь бөхчүүдээс өөртөө бүх сонио цуглуулдаг бөхчүүд бол байдаг л бах. Гэхдээ бол бөхчүүдээс илүү сонирхолтой хоббитой тийм бүх сонирхогчд бол маш их байдаг юм билэ. Бүр бүхийн бүр дагансан бүр тийм сонио цуглуулдаг, сэтгүүл цуглуулдаг. Одоо бүр тийм хүний санаанд оромгүй дандаа тийм бүхийн одоо юугаар амьсгалцсан тийм хоббит усуд бол маш их байдаг юм билэ. Зарим нэг хүмүүс бас зарим үедээ бас юу яадаг юм оо? Бас нэг одоо энийг зарчдаг ч юм билүү гэсэн тийм бодол тий. Сая яагаад тэр бодол төрсэн бэ гэхээр нөгөө бүх сонирн маань тасраад одоо жил гарны өмнөөс хөвлөгдөхө болоод бүх сонирн маань хөвлөгдөхө болоод тэгэхээр нөгөө би чинь нэг дугаар ингээд өнжөөчхөр л нэг хоосон оргол тэрийг олж авахын төлөө гүцээж санаа амардаг. Тэгээд ингээд өчнөө сар ингээд тасарчин гут одоо дахиад нэмэгдэхгүй байх гэж бодохоор нэг сонин тийм одоо болцсон ч юм шиг санагдаа. Тэгээд зарим нэг хүмүүс бас зар яваарэ, ави яваарэ гэдэг. Зарху ави яваарэ гэдэг. Тэгээд нэг зарчих тийм үү гэж нөгөө сонин цоглуулдаг дутуу дугаар цоглуулсан хүмүүст тус болоод өгчдөг юм билүү гэж бодож байна. За ер нь надад гай болж байгаа шүү бас. Эний чинь бас чамгүй олон жил цоглууллаа штэ. Тэгээд энэ бол тэр үн нөгөө цаасан дээрээ байгаа үнэндээ сонин биш. Тэр ингээд нэг сард 2-3 дугаар уйггүй цуглуулсан үнэтэй юм болохоор тэр авч үлдлээ л дээ. Тэгээд яг хамгийн үнэтэй юм нь ерөөсөө хуучих тусмаа үнд ордог. Тэрэндээ л хамгийн чухал байгаа. Тэрнээс биш яг энэ нодлон уржингийн жишээ нь одоо энэ бүх сонин мэдээллүүд бол хүмүүс баг одоо сошиал медиаар зарим нь мэддэг санаж байгаа шүү дээ. Жишээ нь одоо энэ дээрээс 2000 оны нэг сонин гаргаж ирээл тухайн сонин дээр байгаа бүхчүүдийн зураг хөргийг харахад маш гоё тийм дурсамжтай. Тийм юм зураг хөргөттэй тийм сэтгэл төрүүлдэг байхгүй юу? Тэрэнд их чухал. Одоо жишээ нь ингээд 2007 оны дугаар байна. Тэгэхээр 7 оны дугаар дээр ингээд бүхчүүдийн одоо барилгааны тухайд болж исэн барилгаанууд юм оноолтууд байдаг байхгүй юу? Энийг харж байхад ер нь бас гоё санагддаг юм. Одоо ингээл жишээ нь улсын хацаг Ганбаатар гэдэг нь одоо гайд Ганбаатар шүү дээ. Хацаг байсан байна. Энэ Эрдэнэ баяр гэдэг залуу бүх нэмэх гэдэг одоо ингээд харахад би өөрөө барилдаг учраас бүгдийн таньдаг. Миний үеийн одоо энэ сумын заанар жишээ нь Соронзон бол аймгийн арслан байсан байна. Тэгээд амар мэд гэдэг залуу хөтлөд хараад ингээд барилдчихээж гэхэл ингээл энэ дээр үеийн архив бол тэрнээс гадна их спортын бас бус сонин мэдээллүүд тий. Тэгээд ийм юм нар одоо маш их
байдаг учраас үн зүйн алдахгүй эргэж харж явах тусламжтай байдаг. Энэ тэмдэглэлүүдийг ер нь анх яаж хөтлөх болов? За энэ дээр голчлоод ярих юм маань яг таны нөгөө юу нүү дасгал сургуультын бас тэмдэглэлүүд нэлээм байсан. Тэгээ энийг ярихын тулд би юу яана л та бас энд одоо жишээ нь энэ сонины нүрэн дээр миний багш Монгол улсын харцаг Элбэг гэж хүн байна тийм ээ. Элбэг багштай би 2006 оноос хойш шав ороод бэлтгэл сургуультай хийж эхлээд ингээд барилдаад бас амжилт минь баг багаар дээшлээд мэдээж одоо мундаг багшийн шав болсноор өөрөө ч гэсэн хичээж барилдаад ингээд тэгжээд багш мөн хэлжээсэн. За ер нь та нар ингээд одоо энэ тэмдэглэл хөтлж бай бэлтгэлийнхаа ингээд хацуулт хийжээ. Жишээ нь урдны сард одоо ямар бэлтгэл хийсэн байна. Хизээ ямар барилдаан дээр хинд яаж унсан байна тийм ээ. Дараа нь тэрийг харж яхад одоо маш хэрэгтэй байдаг юм аа. Тэмдэглэл хөтлж байгаа юм маш их сайн шүү гэж хэлсэн. Тэгээд би ер нь баг тэр мөчөөс нь хош дэвтэр нэгээл тэмдэглэл ингээд анх ол их болох хөтлжсэн л доо. Тийм барилдаан тэгж орцсон тэр нь дооноо гээл товч ямар ч тийм задрага байхгүй. А тэгээд сүүлдээ жил ирэхдсэн ингээд энэ нь одоо нэгснээс хобби болчих жоохгүй. За ингээд өөртөө дүн шинжилгээ хийгээд ингээд тэмдэглэл бичээд ингээд суух юм бол бас их ой санагдаж байна. Тэгээд ингээд юмаа бичээд ингээд задлаад бодоод за өнөөдөр хийсэн бэлтгэлээ бэлтгэлээ хараад хараад ингээд бодоод ингээд сууж байхад яг л нөгөө багшийн хэлжсэн үг оройл орж исэн л доо. Ягаад гэвэл нөгөө урд нь хөтлчихсэн хөтөл дараа хөтлчихсэн хөтөл хоёрыг хацуулаа харахаар чиний одоо хэдийн үед нь чи онжээд юм байна тийм ээ. Бэлтгэл чинь хизээ гой сэрэгдэг юм байна. Хаана хаана ямар барилдаанд яаж барилдчихсэн байна. Тэр болгоныг хараад одоо өөртөө бас дүнэлт хийж байгаа хамар байдаг. Тэмдэглэлийн дэвтэр бол нэг өсөндөө бас эргүүлээд харж байгаа бас их бас багш болд нь шүү дээ. Тэмдэглэлийн дэвтэр чинь. Өөрөөр хэлбэл суралцаад явчихна гэдэг. Суралцаад явчихна. Хамгийн хүндрэлтэй дугаар нь одоо ямар алдахгүй ч юм их зовоосон тийм дугаар байгаа юм. Бас их хөдөлмөр гаргаж яаж олж авсан. Ямар дугаар вэ гэхээр тий ямар дугаар вэ гэхээр 2000 биш уушлаараа юу 7-р сарын дугаарууд олддгүй надад. Ягаад гэвэл би нөгөө 6 сарын 15 гээд наад тухайн бэлтгэл гараа авчихна. Тэгээд нэг 8 сарын 15 гэж л нэг одоо хөдөө наадам гэж явсаар байгаад 8 сарын 15 гээд гэрте ирнэ. Тэр хооронд нөгөө 2-оос 3 дугаарууд захиалгынхан болвол овоорцсон байж байгаа. Тэгээд нөгөө яг одоо ажлын газрын захиалгын хүмүүс энэ төр бас тэр үеийг амарцсан байж таардаг заримдаа зарим тохиолдолд. А заримдаа худалдаа нар борлуулагдж байгаа дугаарууд маань дууссан өнгөрцсөн байдаг. Тэгээд тэднийг олж авах гэж бас заавал нэг олж авахгүй санаа амардаг гэж би төрөнсч тэрэн шиг тэгээд тэднийг олж авах гэж нэлээ яадаг да. Жил болгоны одоо наадмын үеийн дугаарууд л гэсэн үг. Тэр үеэр чинь сонин мантал болцсон явж байгаа шүү дээ. Өөр юмд анхаарлаа хандуулцсан явж байгаа учраас. Барилдаан гэдэг амцлс учраас. Та өөрөө сонингээ цуглуулахтай хобби та гэд яг нөгөө цуглуулга дээр бас өөрийнхөө зургийг харах хэрэг гоё байсан. Аа ер нь бас тэр чинь мэдээж муухай сэтгэл төрөхгүй л дээ. Гоё санагддаг. Тэгээд манай хүүхдүүд болон гэр бүлмүүд бас тэр сонингоос заавал илүү нэгийг авч далд хийн. Ягаад гэвэл дараа дурсамжтай гэд. Тэгээд би одоо нарийн болгоод хэлэхэд манай ээж бас нөгөө юм цуглуулах хобби та гэж ярьсан шүү дээ бид түрүүн. Тэгээд ээж минь гахаа жилтэй. Би бас гахаа жилтэй. Тэгээ нөгөө гахаа навч цуглуулдаг гэдэг шиг л одоо тийм болоод л их навч цуглуулдаг юм болоод гэж боддөө шүү дээ. Тэгээ түрүүн ярьсан энэ одоо жишээ нь бүх сонин дээр бас нэг тэр жил ингээд аймгийн начин сал авсны дараа ингээд нэг юм билиц нэг юм ярилцлагатай нэг юм дугаар гарч илаа. А энэ нь бол яг одоо нөгөө шинээр тий ер нь бол сал аваад барилдаад бас нэг ганц нэг бүх өргөнд бас нэг хүн хайдаг болоод тийм ээ. Тэгээ бас нэг олон жоохон танигдж эхлээд тэр үед бас нэг авч ирсэн. Энэ бол манай ганц зам сонин гэж төмөр замын нэг төв хөвлөл байдгийг. Би төмөр замын байгууллагатай 2006 оноос ажил амьдралаа холбоод одоо хүртэл төмөр замда ажиллаж амьдраа явж байгаа. Тэгээд удамт төмөр зам чинь ээж аав ах гэж гэр бүл бүгд одоо төмөр замын хүмүүс байна. Би танаас бас нэг юм аливаа юмд их тууштай байх юм бол бас амжилтанд хүрдэг гэдгийг маш сайн ойлгож авч байна. Тэгээд сонингийн цуглуулга одоо ер нь бол хэд хүртлээ ер нь цуглуулах уу? Оо тэгэл ер нь ялангуяа тэгээд бас олон сонилгоос хамгардаад ямар хэвлэлийн архив биш үү тийм ээ? Олон юмроос хамгардаад ямар ч байсан бүхийнхээ сонингийг цуглуулъя. Тэгээд бүх сонноо сайхан цуглуулад тэн шин хамгийн гол нь цуглуулах хоббиноос гадна тэр дээрээ шинэ мэдээлэл маш их авдаг. Тэгээд
шатах шинэгээрээ цуглуулна да. Тэгээд жил ирэхдсэн хуучин дугаарууд минь надад үнтэй санагдана. Тийм ээ. Тэгээд бүх сонирм нь цааш дөршөөс шинжлэгдээд одоо доторх мэдээлэл, агуулга, зураг, чанар бүх юм дээшлэх байлгүй дээ. Та ер нь нэг яг би өөрийнхөө орол бодлоо л да. Энэ сонингуудыг цуглуулна гэдэг чинь мэдээж л бүгдийг нь уншичихсан байгаа. Уншичихсан байгаа. Ирээдүйд ямар нэг одоо ном чих юм уу, ном зохиол гарах төлөвлөгөө танд байдгүй. Ер нь л энэ бүх мэдээллүүдийг танд байна гэдэг чинь бүсийн бүхний одоо холбоотой асар их мэдээллүүдийг та өөртөө бичгээр ч тэр өөртөө ч тэр нэг агуулж явж байна л гэсэн үг шүү дээ. Би бол юу яаж байгаа юм л та бодож байгаа. Ер нь сүүлийн нэг өөрөө одоо бас барилдаад эхэлснээсээ хойших үеийн болон одоо гарч ирж байгаа залуу сүүлийн 2-3 жилийн хөөгтүүдийг бол ер нь нэг сайн танихгүй. А тэрнээс өмнөх тэгээд бүр дээр үеийн ахмад бүхчүүд энтриг бол ер нь за 95% таних байх гэж боддгийн. Ямар ч байсан. А тэгэл хизээ хаана ямар барилдаанд хэн ямар цол авсан байсан тийм ээ. Хоббиныхаа дагуу ер нь бол маш сайн багцаалдна. Тэгэл энэ нь болохоор одоо юунд хэрэгтэй юм бэ гэж зарим хүмүүс нь энийг одоо ингэж зөөжилж цуглуулж ингэснээр юунд хэрэгтэй юм цаашдаа яах юм бэ гэж чиний хэлэхээр асууж байна л да. Мэдээж бас боломж болцоо нь олдоод ингээд бас цаг хугацаанд таарад ингэх юм бол би Дархуул аймгийнхаа бүхчүүдийн хэмжээнд гэж өөр Дархуул аймгийн хариад аймгаас л юм шүү дээ. Бас нэг гоё хэдэн жилийн дараа нэг гоё дурсамжтай тийм бүхний ном гарах юм бол бас зөвхөн тийм ном хэвлүүлэх чинь боё шүү дээ. Ямар ч өөрийнхөө цаг хугацаанд амьдарч ирсэн бүхчүүдийн болон одоо өөрийнхөө дагуулж хөтлөж байгаа дүүнэрийнхээ одоо амжилт нас нь орсон нэг хөөрхөн жижигхэн Дархуул аймгийнхаа бүхчүүдийг хамарсан тийм ном гарах гэж боддгий. Бас эхнээсээ ганц нэг шүлэг, ганц нэг одоо зураг хөрг байдал манай галын 10 жил байгуулсан. Тэгэл материалууд бас нэг нэрсээр над байгаа л байна. Тэгэл цуглуулж байгаа сүлд нь тэгээд нэг шиний хилдгэр нэг буян юм дээр гэж боддгий шүү дээ. Боломж нь гарал. Ер нь санаанд багтдгий. Ном их ер нь өрөлттэй гэсэн үг. За энэнгээр манай ямар сонингууд байна бас онцлох мэдээллүүд үзэгчт маань сэргийн сануулад хоёлаа нэг уншаадах уу. За дээр үеийн дугаараас явсан дээр бах тийм ээ. За ингэхээр энд одоо 99 оны 9-р сарын дугаар байна. За энэ дээр болохоор одоо тэр үеийн анхны л одоо бас entertainment барилдаан гэж хэлэх юм уу да. Одоо жудо бүх чөлөөт бүхийн багийн халз барилдаан, бооцоод барилдаан гэдэг тухайн үед хамгийн их үзэгчтэй, хамгийн одоо сенсацтай болж исэн барилдаан энэ. Жудо бүхийнх нь багийг миний санджаагаар би одоо энэ чинь 8 дугаар гүйхт үйсэн биз дээ. 9 дугаар гүйхт үйсэн байна. Хин насан тогтох жудо бүхийн тасалжуулагч гаяат тасалжуулагчаар нь ажиллаад чөлөөт бүхийнх нь багийг дамжин шаргуу ахалж ялуу да. Буруу санджиж магадгүй шүү ер нь. Ямар ч байсан нэг ийм барилдаан болж исэн. За мөн бай мөн бай. Дамжин шаргуу ахалж насан тогтох ахалсан гинэ. За тэгээд одоо бас нийлээ шоу гэлсэн үү. Одоо тухайн хамгийн одоо үзэгчдийн одоо хайртай хамгийн одооныхоор бол хамгийн эрен бүндөртөө эритэн гүндөртөө ийм бөхчүүд тойргийн журмаар хоёр баг барлаад одоо чөлөөтийн мэх техник илүү юу, жудо бүхийн мэх техник илүү юу? Энэ хоёр нь аль нь үндсний бүхтэр илүү одоо наалддаг юм бэ гэдгийг одоо үзсэн ийм л барилдаан болсон гэж миний ойлгох юм. Бооцоод тий. Тухайн үед одоо маш өндөр бооцоотой тийм барилдаан болж исэн юм бэ. Одоо барилдааны журам нь нэг багийн 10 бүхтэй багийн бүх тойргоор барилдахгүйгээд нийт 100 барилдааныг 2 өдөрт багтаах юм аа гэд. Одоо ингэж штэ баг тус бүр дээр 100,000 төгрөний үнэтэй 2 өдрийн 1150 ширхэг тасалбар борлуулах юм аа гэд. Нэг баг нь 1000-ыг борлуулах нь штэ. 2 баг 2000-аа борлуулад бооцооныхоо мөнгийг босгож исэн ийм сайхан юу байна. Бас нэг сонир мэдээ гэх юм бол энэ дээр одоо чинь авраг дээд сургууль 99 он анхныхаа хонхыг зөгч исэн юм штэ. Зөв. Одоо энэ спортын салбарт маш олон алдартай олимпийн анхны аврагыг хүртэл төрүүлсэн авраг дээд сургууль маань 99 онд одоо анхныхаа хонхыг зөгч энэ олон мянган тамирчдыг бэлтгэдэг одоо энэ ажлыг хийж исэн юм байна. Энэ одоо маш ховор мэдээлэл байна. Одоо айрг адуу бөхөөрө бахархдаг сум тэгээд ингээд Булган аймгийн сайхан сумыг сүүлд нь одоо энэ сумаас олимпийн авраг төрлөө шүү дээ. Цэрэг аврагын тухай энэ дугаар дээр гарч исэн байна. За тэгээд цэргийн Ата арслан Цэрэнд орж гээд энэ бас нэг сайхан аймгийн цолтой бүхчүүдээ бас алдаржуулж ирсэн, алдарсуулж ирсэн юм дугаар энэ дээр гарсан байна. За Өвөр Монгол бүхчүүдийн тухай
эр сурган элэг бүстэй байх юм аа гэдэг ийм сайхан ярилцлага байсан байна. Гих мэдчлэнгээр 99 оны дугаар дээр бол ийм сайхан сайхан мэдээлүүд гарч ирсэн байна аа. Одоо тухайн үед энэ сонин бол одоо 304-ний үедээ байсан байна. 254-ний үедээ байх байсан байна. Байсан байна. Одоо ч 1500 болсон. Тий. За дараа нь бас энэ нэг дугаар дээр бас гой гой мэдээллүүд гарсан байна. За энэ дээр бол одоо жишээ Тодор Цамбу начин цолтой маш олон жил барилдсан Тодор Цамбу начин маань энэ 2001 онд заан цолныхоо наадмын хий сүйд болсон гэсэн ярилцлага өгчсэн байна. Энэ нь ямар учиртай вэ гэхээр 90-ийд онд Тодор Цамбугаа ч нэг Тодор Цамбу гард маань одоо нэг даншигт одоо хаана уусан даншиг үлээ үз барилдаад энэ ярилцлаган дээр нь бол байна л да тийм ээ. Одоо уншууд цаг хугацаа гэхээс биш. Тэгээ энэ нэг даншигт очиж барилдаад заан цолны болцол хангаад тэгээд наадмын дараа нөгөө цолыг хүчингүү болгоод буцаагаад начин болгоод тэгээд нэг тэгжээсэн тийм нэг тохиолдол Дорцсон буу заан дээр тохиолдож исэн байл тэр жил. Аа тэгээд 95 онд 9 зүйлийн даншиг наадмаар заан цолны болцол хангаж исэн юм. А энэний тэгээд дараа наадмын дараа хүчингүү тооцоод тэгээд олон жил начин цолтойгоо барилдсан юм хүнэлтэй. За энэ дээр одоо Монгол улсын одоо миний бас хүүхд байхасаа харж биширж явж исэн тулгаа заа мэн дүүтэйгээ сууж ийн. Дүү нь улсын начин Сумья гэж одоо Увсан аймагт ажиллаж амьдардаг Монгол улсын начин Сумья гэд өдрө болгон бэлтгэлээ хийдэг гэж байгаа одоо 50 үедтэй ахмад бүх залуучуудтай яг ан ман барилдж байгаа. Би одоо булчин ширүүлсний хувьд бол яг л нэг 30 настай залуу шиг ийм сайхан үлгэрч чинь ачсан бас өдөө орон нутагт амьдарч байгаа. Би тэгээд бас энэ биеэ сайхан авч явдаг энэ ахмад бүхчүүдээс бас үлгэр дуурайл авахыг маш их хүсдэг. За энэ туваагийн алдарт бүх мангуш айсын бас ярилцдаг байна. Гих мэдчлэнгээр. За одоо тэгээд бүх сонирм нь яаж өөрчлөгдөв гэхээр ерөнхий доторх агуулга маань бас яг сайхан хүмүүст хүртэлтэй хിവэрээ. Даанч тэгээд аргагүй цагийн ирэхээр хүмүүс нь өөрчлөгдөж штэ. Бичиж байгаа хүмүүс маань одоо энэ үед ингээл чинь өсгөө аварга те сумын газар аварга бүх сонирмын нүрэн дээр залардаг гэсэн бол сүхөт аварга залардаг гэсэн бол одоо эрхэн баяр аварга тийм ээ цаг ууяад агаад эрхэн баяр аварга хангай харцаг бат үлзий бүрэн төгсгэд нэг аргагүй бас цаг үе өөрчлөгдөг гэдэг бол хууль гэдэг нь бол одоо жишээ нь бүх сонирмын хүртэл харуулж ийн л да. Тэгэд яг миний бахархдаг юм бол ерөөсөө л энэ тийм ээ 90 онд одоо Батэрдаа аварга сонирмын нүр жимжсэн бол одоо Батэрдаа аварга маань маш хөгшин тийм одоо настаа хүн болсон барилдха болсон юм гişүүн болчихсон сууж байгаа шүү дээ. Одоо бүх сонин тэр үед сонины нүрэ дээр чимж явж байхад нь төржсэн залуучууд маань одоо сонинийхөө нүрийг чимээд ингээд бүх болцсон. Бүх сонинийхөө эхний нүрэнд гараа явж гин гэдэг маань л одоо миний хувьд бол бас 10 хэдэн жил сонин зөвлөсөн бас нэг сайхан сэтгэл өгөн л да. Та зөвхөн ингээд хобби нэвтрүүлгийн шинэ 7 оны дугаар яг одоо энэ үрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчтэй.